Олон улсын Улаанбаатарын их сургууль бизнесийн удирдлагын танхим. Сайн уу, намайг Сүнжээ гэдэг. Харин эдгээр манай ангийнхан. Бид олон улсын Улаанбаатар их сургуульд суралцдаг. Миний хувьд 12 дараа ингээд төгсөөд их сургуульд сурахад гол бэрхшээл төлбөрийн асуудал байлаа. Харин олон улсын Улаанбаатар их сургууль олон янзын тэтгэлэг олгодог гэдгийг сонсож байсан юм. Тэр тэтгэлгээс нь авч чадахгүй л ах гэж боддог лээ. Ямартайч би олон улсын Улаанбаатар их сургуульд элсэн олж, эсэлтийн ерхий шалгалтын оноогоороо тэтгэлэгт хамрагдаж чадсан юм. Цаашлаад ЕЭД ажлын хичээсний үр дүнд голч дүнгийн тэтгэлэг болон үргэлжлүүлж суралцсан. Аав ээж минь ямар их баярлсан гэж миний сургуулийн амжилт сайжирч цаашлаад гадаадд сурхсан. Манай сургууль эсэгчдэд олгох, урилгаар суралцагчдад олимпиад урлагийн тэмцээнд амжилт гаргасан спорт урлагийн гихмэд олон төрлийн тэтгэлэг байдаг. Олон улсын Улаанбаатар их сургууль хамгийн их тэтгэлэг олгодог сургууль. Оны 12 сарын 29-нд Сөүлийн Сумпад үргийн нэгэн апартмент болсон гэмт хэрэг. Энэ хэргийг Солонгост Мишил хүн амын хэрэг гэж нэрлэдэг юм байна. Мишил гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр гаднаас хэн нэгэн орж ирж гэмт хэрэгээ үлдсэн гэсэн баримт илрээгүй тохиолдол. Бүрдэн байцагчид дуудлага аваад хэргийн газар ирээд гэрт нь яваад орох үед нэг эмэгтэй хаалганаас хоолоогоо боогод үхчихсэн байсан. Нөгөө өрөнд нь хоёр жоохон хүүхдийг гялгар утаар амьсгалыг нь боогод алчсан байсан. Гаднаас хэн нэгэн орж ирээд алгыг үлдсэн юм уу? Ямар ч баримт олдоогүй. Хаалган чивдрээгүй, цонхон төгжээтэй байсан. Хүүхдүүдийн цогцыг шалгаад үтсэн, хэн нэгний өдөс эсэргүүцсэн, биеийнх нь энд тэнд нь шарах сорив огт байгаагүй. Бүрдэн байцагчд хоорондоо ярьсан байгаа. Эмэгтэй хоёр хүүхдийг алаад өөрөө амиа орсон байж болох юм аа. А гэхдээ амиа орсон гэж харахад бас очир битүүлэг зүйлс зөндөө байна. Эмэгтэй бас ямар ч гэрээслэлд бичээгүй байна. Өөрөө ганцаардлын өвчин туссан ч юм уу, ямарваа нэгэн асуудалч байгаагүй эмэгтэй. Тэгвэл хин хамгийн түрүүнд цагдааг илц дуудлага өгсөн юм бэ гэхлээр нөхөр нь ажлаа тараад гэртээ ирсэн, эхнэр нь хоёр хүүхэд нь үхчихсэн байсан. Тун удалгүй бас нэг эмэгтэй гэрт нь орж ирсэн. Энэ эмэгтэй хин юм бэ гэхлээр эхнэрийнх нь баг ангийн хамгийн сайн найз нь. Яг л нэг гэр бүл шиг харилцаатай. Байнга гэрээр нь орж гардаг. Бүрдэн байцагчуд эхнэрийнх нь найзаас мэдүүлэг авсан. Та найзаа хамгийн сүлд хизээ харсан бэ гэсэн. Өглөө 11 цагийн үед надаас мөнгө зээлэчээ гэд гуйсан. Би гэрт нь орж ирээд хэдэн дөрөг зээлчээд би өөрөө ажилтаа байсан учраас тун удалгүй гараад явсан гэсэн мэдүүлгийг өгсөн. Бас мөрдөн байцагчид ээж нь хүүхдүүдээ алчаад араас нь амиа хорлсон байх магадлал тун баг байна гэж харсан. Шалтгаан нь юу вэ гэхээр ямарваа нэгэн асуудлаас болоод эцэг эх нь хүүхдээ алчаад араас нь амиа хорлсон кейсүүдийг харахаар хүүхдүүдээ аль болох өвдөхгүйгээр явуулаад цогцсон дээр нь юм нүмрэх юм уу, эмх замбраатай байдал анзаарагддаг гэв. Гэтэл тухайн хэргийн газар бол гялгар утаар хүүхдүүдийнх нь амьсгалыг нь боож алсан байсан. Тэгээд цогцсных нь байдал тэр иргэн тойрныг анзаараад харахад маш их замбраагүй байсан гинэ. Тэгвэл гэмт хэргийг үйлдсэн байх магадлалтай хүн бол хоёр л хүн байгаа. Нэг нь нөхөр нь, нөгөөх нь эхнэрийнх нь бага ангийн найз. Нөхөр нь гэмт хэргийг үйлдээгүй гэдэг нь тодорхой болсон. Шалтгаан нь эхнэр хоёр хүүхэд нь өдрийн 4 цагийн үед амиа алдсан. Тэр үед нөхөр нь ажил дээрээ байсан. Тэгвэл гэмт хэргийг үйлдсэн хүн нь хин юм бэ? Эхнэрийнх нь бага ангийн найз нь байсан. Мөрдөн байцагч нар эмэгтэйг шууд баривчлаад байцааж эхэлсэн. Найз чинь чамаа гэр бүлшгээ боддог байсан. Чи яагаад найзыгаа алсан? Надтай гэр бүлшгээ харьцдаг байсан гэж бодож гин үү? Үгүй та андуурж гин. Намаг байнга үйл ошаадаг байсан. Намаг байнга гадуурхдаг байсан. Өөрөө яг сайн үнтэй уулзраад гэрлээд хоёр хүүхэдтэй болчоод байнга надад өнгөрнө. Чи яагаад хормоо ихгүй байгаа? Чи яагаад одоолт ганцаараа яваад байгаа? Миний араар өөр найзуудад намаг байнга муулдаг. Уучлаарай, таны яриад байгааг сайн ойлгосонгүй дахиад тайлбарлаад өгөөч. Би тэдний гэрт орох болгонд намаг байнга гадуурхдаг байсан. Тухайн үед найз нь ажилгүй гэртээ байдаг байсан юм байна. Ажилд орохгүй энэ тэнд CV-гээ өгсөн залхахаар л унтсан байдаг. Өөрөө тухайн үед ажилгүй завтаа байсан учраас баг ангийнхаа найзтай уулзъя гэж бодсон байгаа. Найз нь ч уулзъя гээд гэртний яваад очисон гой байранд амьдарч байгаа. Гэрэлцэн, хоёр хөөрхөн хүүхэдтэй болцсон. Сургууль байхдаа өөрөөс нь ямар ч ялгаагүй байсан найз нь өөрөөс нь бүр хэд дахин сайхан амьдарч байгаа юм шиг санагдаад шар нь хөдлөж уур нь хурж эхэлсэн байна. Тэгсэн гэртээ өрсөн найз нь хэлсэн: "Чи бүр яг хивээрээ биш. Багада ямар хөөрхөн охин байсан бүр яг тэр чигээрээ байна. Чи хүн амьтантай суусан уу? Хүүхэдтэй болсон уу?
охин уу, хүү юу? Үгүй ээ, би одоо л ганцаар амьдарч байгаа. Тэмдэ сүүлийн үеийн эмгтээчүүч гэсэн хурмаа хийх гээл нэх яараа тахаа болцсон байлээ. Карьерээ хөөдөг болсон байлээ. Чи одоо болт хурмаа хийгээгүй ажиллаж байгааг бодоход үнэхээр мундаг сайн ажилтдаг болтой. Харин тийм ээ. Чи яарэ өөрөө ямар ажил хийдэг? Би одоохондоо ажилласаа чөлөө авцсан байгаа. Хүүгээ төрүүлээд, араас нь охиноо төрүүлээд, тэгсэн нөхөр маань дахиад нэг охинтой болъё гэдэгх юм. Хатам ээж аав маань ч гэсэн нөхөр чинь мөнгө сайн олж авахт яагаад заавал гарч ажиллах гэдэг ган зүгээр гэртээ сайхан амар гэж яриад байна. Хоёр найз ярилцаа сууж ирсэн гаднаас нөхөр нь хүүгээ дагуулад ороод ирсэн. Эхнэр нь нөхөртөө хэлж байгаа. Гэхдээ би хүүгээ авах байсан шүү дээ. Та яагаад авцсан бэ гэсэн. Гэхдээ чамааг өнөөдөр найзтайгаа уулзсан, найзтайгаа ярилцсан гэхээр нь би сая замаараа авчаад ирлээ. Тэгээ эхнэр нь сургуулийнхаа найзыг нөхөртөөгөө танилцуулаад хүүхдтэйгээ танилцуулж байгаа юм л та. Гэр бүлийн тийм гой халуун дулаан уур амьсгалны гой харилцаа харьцаа тэр аз жаргалтай байгаа байдлыг нь хараад гинт уур нь хүрээд шар нь хөдлөөд бүр атаархаад уучлаарай би нэг ажилтаа байснаа мартчих гээд гараад явцсан байгаа. Найз нь гэртээ ирээд юу гэж боддөг вэ гэхлээр яг надтай адилхан ажилгүй, гутарсан, гунцсан, ганцаар амьдарч байх юм байх гэсэн үнэхээр гой байранд сайн нөхөртөө хөөрхөн хүүхэдтэй ингэж аз жаргалтай амьдрна гэж бүр төсөөлсөн ч хөө бодсон ч хөө найзтайгаа хавсан бүх зургнуудыг урд хаяад энэ нийгэмд буруу өгсөн байгаа. Тим шудрах бус санагдсан гинэ. Бага анги дунд сургууль ахлах сургууль байхдаа надаас нэх ялгаагүй харин ч надаас доор байсан юм хтэ. Надаас илүү ингэж сайхан амьдрна гинэ. Тун удалгүй найз нь залхсан. Чи сая яагаад гинт гараад явцсан бэ? Манаа нөхөр санаа зовоодна. Та хоёр гой тухтаа ярилцаа суужчих чинь би арай эрт ороод ирсэн үү? Жохон байжгаад орж ирэх байсан юм уу? Аа, үгүй. Зүгээрээ санаа зовтолгүй би үнэхээр ажилтаа байсан. Тэгсэн найзынх нь нөхөр нь гинт уцсны цаанаас сая та хоёр цаад усан бол уучлаарай дараа тухтаа суугаараа манай заавал ирээрэй гэд хэлсэн бүр уур нь хүрсэн байна. За тэгсэн нэг өдөр найзынд дайрж хагаад нөхөртөө нь үүдэнд таарлцсан. Тэр өдөр би гэртээ ороод ирсэн та яагаад гинт гараад явцсан бэ? Би бүр санаа зовсон. Надаас болоод та хоёрын тав тухтаа байдал алдагдцсан болов гэж бодоод эхнэр маань удаан уулзаагүй найзтайгаа уулзсан гэд ямар их баярлсан гэж өө та хүнд юм өргөцсөн байгаа юм уу? Надаа наатах өгчих. Манад байнга ирж байгаараа санаа зовтолгүй шүү. За хоёло татгшаа орцгоё. Тэгсэн найз нь тухай үед юу гэж бодсон бэ гэхлээр ийм сайн залуу, ийм халамжтай залуу яагаад ийм гачин эмгтээтэй уулзцсан болоо? Надтай л уулзах ёстой байсан гэж бодсон байна. За энэ өдрөөс хойш найз нь байнга гэрээр нь орж гардаг болсон. Хийсэн ажил байхгүй гэртээ ганцаараа ганцаарддаг байсан найзэндээ очиод гэр бүлээр нь тэр халуун дулаан уур амьсгалыг мэдрэх нь өөрт нь бас гой байдаг байсан байна. Тэгсэн найз нь гидсэндээ хоёр дахь хүүхдээ тээсэн байлаа. Охинтой болсон байсан. Тэр үед атаархуу найз нь юу гэж бодсон бэ гэхлээр эхнийх нь хүүхэд нь хүү, хоёр дахь хүүхэд нь охин. Яагаад ийм азтай байгаа юм бол? Яагаад энэ аз жаргалыг энэ эмэгтэй мэдрэх ёстой юм бол? Надад яагаад энэ аз жаргал байхгүй байгаа юм бол? Бүр атаархаад бүр шарн гожиж үхэх гэжсэн байгаа. Тэгсэн нэг өдөр хатан мэжийн найз нь нөхөртөө гадаа уулзаад салж байгааг харчихсан байсан. Гэртээ ороод бэрээ загинж эхэлсэн байгаа. Гэхдээ одоо яагаад н гэр орноор эмэгтэй найзаа оруулж гаргаад байгаа юм бэ? Энэ гадны хүн амтай арах юм бол манай хүү хоёр их нэртэйгээд бодчих юм шүү баг. Аа харин тийм ээ ээжэ таны санаа зовж байгааг ойлгож байна. Ууг нэх сайн найз минь байгаа. Сайн гинэ. Сайн хүн өдий ботлох хүн амтантай суугаагүй ганцаар амьдэрчээд юм уу? Гэр бүлийнхэнтэйгээ ч ямар ч холбоо байхгүй. Өдий ботлох тэр байранд ганцаар амьдэрдэг л гээвс тээ. Мэдхгүй миний харж байгаагаар энэ найз гэдэг эмэгтэй чинь нэлээ асуудалтай эмэгтэй шүү. Юу н хол байсан дээр шүү. За ойлголоо ээ. Би одоо жирэмсэн байгаа. Тэг хүүг маань харалцдаг. Гэрийн ажилд маш их тусалт юм аа. Би охиноо төрүүлчээд найзаасаа баг багаар холбоогоо таслнаа. Энэ бүгдийг найз нь гадаан нь нууцаар сонсоо зогсож исэн. За тэгээ гэртээ ирээд бүр аимшигтай ууралж ирсэн. Бүх юмаа авч шидээд хамт даруулсан байсан зурга хаглаа. Тэг дараа нь юу гэж хэлдэг гэж? Аа та нар тэгж байгаа юм уу? Минийх биш бол би бүгдийг нь булаагаад авчихъя л да. Энэ атаархуу найз нь найзыгаа шууд алах төлөвлөгөөнд орсон. Бичээд, зураад, төлөвлөгөө гаргаад өдөр болгон ирж тэрийгэ давтаж үзээд гэхдээ хүүхдүүдийнх нь урд инегээд найзынхаа урд ч гэсэн инегээд юу ч болоогүй юм шиг байдаг. Найз нь төлөвлөгөө гаргасан тэмдэглэлийнхаа дэвтэр дээр бичгтээ 2004 он болохоос өмнө би бүгдийг нь алнаа гэж бичсэн байсан. Гэмт хэрэг үйлцсэн өдөр өглөөний 11 цагийн үед гэрт нь ирсэн байгаа. Найз нь төрөөд 10 сар болж байгаа охиноо тэрчсэн хүүтэйгээ хамт тоглоо сууж исэн. Хамгийн түрүүнд том хүүг нь алах төлөвлөгөө гаргасан. Хойлоо ээж чинь гинтийн бэлэг байрыг нөгөө өрөөнд оръёгээд нөгөө өрөө рүү дагуулж орж яваад хаалхыг нь хаагаад уутаар амьсгааг нь боож алсан байгаа. Дараа нь ээж дээр нь явж ороод хүүчин нуугдчих тоглоёгээд нуугдчихлаа. Сайн нуугдсан. Одоо чиний нуугдахыг хэлжээ. Чи нүдэн анжээгээд нүдийг нь аниулсан байгаа. Дараа нь нүүрэн дээр нь хар бүтээлэг бүтээгээд хүүгийнх нь байгаа өрөө рүү дагуулад явсан. Дараа нь хаалганы өмнө зогсоогоод наана хөдлөж болохгүй зогсож байгаароо 10 хүртэл тоолж байгаароо гэж хэлээд өөрөө нууцаар өрөө рүү нороод араас нь хоолойг нь боож алсан байгаа. За өөрөө энэ уянаас нь татчихтаа юу гэж хэлдэг вэ гэхээр чи хүүхдээ сайн байрж ээж л хүүхд чи унахгүй штэ гэж хэлсэн. Их хүний үрээ гэсэн сэтгэлийг ашигласан байгаа байхгүй юу?
дөнгөж 10 сартаа охиноо ямар ч ээж шууд тавиад газар унгаахгүй нь ойлгомжтой. Хэрвээ охин нь байхгүйсэн бол охиноо тэврээгүйсэн бол ууяага суллах ч юм уу, хаалхыг онгоолох гэж оролдох ч юм уу, ямарваа нэгэн байдлаар эсэргүүцэх боломжтой байсан. Амар зөвөн хүүхдийг нь тэврүүлж хагаад хоолоог нь боосон байгаа байхгүй юу? Дараа нь өөрөө өрөөнөөсөө гарч ирээд найз нь амьд байна уу, нэрийг нь дуудаж үзээд гарыг нь сэгсэрч үтсэн байгаа. Хамгийн сүүлд нь охиныг нь хүртэллаалаад өөрийнхөө багаж зэвсэх бүх хэмнүүдийг аваад гэрээс нь гараад явсан. Энэ хэргийн цаанд хинч төсөөлхөөргүй бас нэгэн нууц нуугдж байсан. Атаархуу найз нь гэрт нь ирэх болгондоо, хүүхдүүдийн харах болгондоо энэ миний хүү байсан бол, энэ миний охин байсан бол, энэ миний нөхөр байсан бол гэж боддог байсан гэж. Сүүлдээ бүр энийг найзтай шууд илэрхийлдэг болсон. Охин чинь миний охин байсан бол ямар хөөрхөн охин бэ гэд. Найз нь юуг нэ би буруу сонсоогүй эс тэгээд асуухаар "Гүйгүй, зүгээр охин чинь ямар хөөрхөн юм бэ" л гэж хэлсэн. Гэт булзааруулаад хайчдаг. Найз нь болохоор атаархуу найзтай юу ч бодолгүй бүх үннээ хэлчдэг. Манай нөхөр үнэхээр халамжтай, охиндөө бүр ам, орой болгон орж ирж охиноо усанд оруулдаг, тоглолдог, хагас бүтэн сайнд бүр бидэртээ байнга цагийг өнгөрүүлнэ. Миний охин надтай ямар адилхан юм бэ гээл аав нар угаасаа охтуудтай ам байх юм аа. Удахгүй манай нөхөр хүүгээ цэцэрлэгээс нь аваад ороод ирнэ те бүгдээрээ хамт орой хоол идэе гэсэн найз нь. "Гүйгүй, би орой өөр хүнтэй уулзна, явахгүй бол болохгүй. Чи сүүлийн үед нэлээд завгүй болчихжээ. Орой болгоо уг нь хамт хоол иддэг байсан. Яагаад сүүлийн үед хоол идэхгүй байгаа юм бэ?" "Аа, чи найз залуутай болсон юм уу? Уулздаг хүнтэй болсон юм уу? Нэрээ чиний наа өмсч зүүсэн хувц байгаа байдлыг чи хараадсэн чи улам л хөөрхөн болоод ах юм. Найз залуутай болсон бол манай гэр бүлд танилцуулаарай. Дөрүүлээ тэгж байгаа нэг хамт уулзъя." "Дөрүүлээ хамт уулзъя. Болноо болно. Чич нилэн цочхох та." За тэгсэн нөхөр нь эхнэрээ охиноо төрүүлснийхэн дараа эхнэрийнхээ найзтай нууцаар явуулдаж эхэлсэн байгаа. Найз нь хэлэхдээ манай нөхөр хагас бүтэн сайн болгонд гэр бүлдээ цаг гаргадаг гэж хэлсэн штэ. Тэгсэн атаархуу найз нь бүр тэгхээс тэг гэж байгаа юм шиг тэр өдөр нь оройн нь нөхөртөө нуулзаад "Энэ хагас бүтэн сайн чи надтай цагийг өнгөрүүлээ шүү" гэсэн шаардлагыг тавьсан. Нөхөр нь мэдээж зөвшөөрөөгүй. "Гүй би хагас бүтэн сайнд ядаж гэр бүлтэйгээ байна" гэсэн. "Түл чи энэ хагас бүтэн сайнд ажилтаа гэд хэлчихэ штэ" гэж өөдөөс нь ууралсан байгаа. Нөхрийнх нь хувьд бол мэдээж зөвшөөрөөгүй. "Намайг ойлгоорой" гэж хэлээд гараад явсны дараа атаархуу эмхтэй маш их уурн өрсөн байгаа. "Энэ эрхтэйг би өөрийнхөө болгоцсон байхад яагаад 100% минийх болохгүй байгаа юм бол? Тэр эмхтэй энэ эрхтэй те надаас жоохон төрүүлээ дуулцсан гэд яагаад тэр эмхтэй 100% эрхэнд байх ёстой юм? Энэ эрхтэй яагаад минийх болж болохгүй байгаа юм?" шигтэй бухимдаж атаархаж эхэлсэн. Харин нөхөр нь гэртээ очоод юу ч болоогүй юм шиг эхнэртэйгээ харьцдаг. За гэтэл нэг өдөр эхнэр нь нөхрийнхөө хуцсыг санаандгүй үзэж жагаад найзтай нь явуулдгийг мэдэж орхисон. Мэдээж зүгээр байсангүй, найзынхаа гэрт очоод маш их уурлсан байгаа. "Би чам тэгтлээ итгээд тэгж их сэтгэл гаргаж яхад чи миний нөхртөө явалдаад тахта яадын. Ойрд оройн хоол хамт идэхгүй найз залуутай болцсон гэдсэн. Тэр чинь манай нөхөр байсан юм уу? Чи ямар өөдгүү амтан бэ?" Атаархуу найзынх нь ээж аав нь гэсэн араар тавилтын асуудлаас болоод хоёр тишээ болж исэн юм байна. Тэгээ найзууд хоорондоо асуудалгүй байхдаа бүх нууцаа ярьдгийн штэ. Гэр бүлийнхээ асуудлыг найзтай хэлцсэн байсан. Найз нь уурандаа энэ асуудлыг нь өөрт нь эргүүлээд хэлсэн байгаа. "Ихэн хээр алаг бол унган шир алаг гэх чир чи яг ээжигээ дуурайчжээ. Балер явталтай амтан, эцэггүй хүүхдийн толгой том, ихгүй хүүхдийн бүкс том гэхчээр яг ээжигээ дуурайсан завхан амтан. Дахиж манаа гэрээр битгий үзэг дээрээ" гээд уурлаад гараад явсан. Үүнээс хойш найз нь ч холбогдохоо болсон, найзынхаа нөхөр нь ч холбоогоо талсан. Атаархуу эмэгтэйгийн бүр уур нь хүрээ, шар нь хөдлөөд бүр байж сууж ядахтаа гэрийнх нь үүдэнд очоод нөхртөө нуулдсан байгаа. "Чи яагаад ойр дуцаахгүй байгаа юм бэ? Чи яагаад надтай холбогдохгүй байгаа юм? Чи намайг зүгээр ингэ хайчиж байгаа юм уу?" тэгсэн нөхөр нь югдөг гэж. "Чи жоохон төвчээртэй хүлээжээ л та. Чи бид хоёрын асуудал баригдаад манай ихнэр ууртаа байна, уур нь гараагүй нь. Жоохон төвчээртэй хүлээчих. Уур нь гараад бүх юм өнгөрсний дараа, цаг хугацаа өнгөрсний дараа чи бид хоёр дахиад өмнөхшгийг гоё уулздаг болно." Тэр үед атаархуу эмэгтэй юу гэж бодсон бэ гэхлээр, "Аа, энэ эрэгтэй угаасаа л гэр бүлээ сонгох юм байна. Хизээч намайг сонгохгүй юм байна. Тийм учраас би энэ гэр бүл ихнэр хүүхдийн байхгүй болох ёстой юм байна" гэж бодсон байна. Хэсэг хугацаа өнгөрсний дараа найзаас нь атаархуу эмэгтэй дуудлага ирсэн. "Намайг уучлаарай. Би чамайг жоохон буруугаар ойлгосон юм шиг байна. Нөхөр битээр ойлголцсон. Би чамайг бас дэндүү хардсан юм шиг байна. Би төрөөд удаагүй, сэтгэл санаа жоохон тогтургүй, тайван бус байсан болохоор чамайг хардчихжээ. Хүмүүс гэсэн их чиг хармаар байна гэдэг нь. Чи манай гэрт буцаж ирээд хоёлоо дахиад нэг ярилцээд хөө. Намайг уучлаарай. Эхнэр хүүхдийн байхгүй болгоё гэж бодож исэн төлөвлөгөөгөө биелүүлэх завшаан гараад ирсэн байгаа. Атаархуу эмэгтэй өөрөө баригдахааргүй төлөвлөгөө зохиочлоо гэж бодсон боловч маш амархан баригдсан. Өглөөний 11 цагт би ирээд явсан гэж хэлсэн, тэр нь худлаа ярьсан гэдэг нь тодорхой болсон. 3 цагийн үед лифтнээс орж гарч байгаа нь CCTV камерт бичигдсэн байсан. Мөрдөн байсагч нар эмэгтэйг баривчлаа, шууд гарыг нь шалгаад үзсэн. Нуу уяага татахта мэдээж гарланд нь
шарх үүсэн шүү дээ. За энэ ором шарх нь бол эмхтэй гемт хэрэг үйлцсэн гэдгийг нотлох маш гол баримт болж өгсөн. Дараагийнх нь баримт хаанаас олцсон бэ гэхээр эмхтэй гэрт нь очоод нэгжлэг хийгээд үзсэн 6 сарын турш гемт хэрэг хэрхэн үйлдэх вэ гэдгийг бичсэн өдрийн тэмдэглэлийг нь олсон байгаа. Алуурчин эмхтэд прокуророс цаазаар авах ялыг өгсөн боловч шүүхийн шийдвэр насаар нь хорих ялыг өгсөн байгаа. За энэ атарху эмхтэд одоог болтол шоронд хоригдож суудаг гин. За өнөөдрийн болсон явдал бас үнэхээр аимшигтай хүнд болсон явдал байлаа. Атарху найзаасаа болоод 10 сартаа охин 3 настай хүү өөрийнхөө амь насыг ч гэсэн алдсан ийм аимшигтай хэрэг болсон байна. Тэгэхээр атарху найзууд бол баг хүн болгонд л байдаг бах тоо. Яг хүний амьдрал заавал нэг таарах ёстой хүн гэх юм уу? Иймэрхүү атарху хүмүүсээс хизээч эерэг хандлага төрдгөө. Дандаа таны тэр хүч гой энергийг сорч яадаг. Уулзаалал хүнийг муулдаг, хүнээс дандаа муугийн төрүүлж олж хардаг. Өөртөө ч уулзахдаа бусдыг муулна, өөрийг чинь байхгүй бусдад өөрийг чинь муулна. Энэ хүмүүсийн хамгийн том дутагдалтай зан нь юу гэж? Өөртөө юу ч хийдгүй аимшигтай залах уу? Өөртөө энэ арчаагүй байгаа гэдгийг хүлээн зөвшөөрөхгүй тул хин нэг буруутдаг, хин нэг муулдаг. Хин нэг арчаагүй чадахгүй тэнэг мангараар нь дууддаг. Тэгжээж өөртөө тэр хүмүүсээс илүү гарч байгаа юм шиг мэдрэмжийг авдаг. А гэхдээ бодит байдал дээр хизээч тийм байхгүй шүү дээ. Өөртөө ихтэлтэй хөдөлмөрлөдөг, уйггүй хичээдэг хүмүүс хизээч хин нэг муулах юм. Хүний талаар бүр огт ярихгүйгээ боддоо. Хэрвээ таны иргэн тойронд иймэрхүү хүмүүс байгаа бол эртхэн зайгаа байр. Холт. За зайгаа байрдгүй бүр ойр дотны чинь ч хүн юм уу те? Бүр баян уулзалтхаас өөр аргагүй хүн байгаа бол өөрийнхөө амьдралыг битээ дэлгэж яар. Энэ босын явдал дээр гарч байгаа шиг бодит кейс байхгүй шүү дээ. Найз нь найзтай итгээл гэр орноороо оруулаад хамаг байдаг бүх үннээ яриал те. Ийм гоё сэтгэл гаргаж байгаа. Нөгөөх нь бүр тис ондоо юм бодцсон, бүр аимшигтай юм бодцсон сууж байгаа байхгүй. Саяны босын явдлаас бас нөхрийг нь ёо тэр нөхрийнх нь хийсэн үйлдэлийг нь сонсоод бас амар бохимдож уур хүрлээ. Энэ дэлхийн ертөнцийнээр айгүй сонь хайрцангуй юм. Ингээл харахаар те. Ийм сайн эмгтээчүүдтэй айгүй сонь муу ирчүүд таарчдаг те. Сайн ирчүүдтэй айгүй сонь муу эмгтээ хүмүүс таарчдаг. Яагаад ингээд сайнуд нь ингээд хоорондоо уулзаад муунууд нь ингээд хоорондоо уулзаа явчих болтгүй юм болов. Эхнэр нь те 2-2 хүүхдийг гаргаад ингээй явчих тед ёо ингээ араар нь тавиад явчих гэж бодхоор л бүр. Тэгээд баригдсныхаа дараа хойлоо одоо эхнэрийнхээ уурын гаргаад те эхнэр уур гарсны дараа бараг дахиад уулзна муулцсан ч гэж. Ер нь тэр нөхрөөс нь болоод ингээ бараг эхнэр нь алуулчихж байгаа байхгүй бүр хоёр хүүхэд нь. Одоо энэ нөхөр нь яг юу бодож амьдрэх вэ? Бас өмнөх босын явдлаараа би нэг ярьжсэн да те. Ер нь хамаагүй найз нөхдөө гэр орноороо нэх байн оруулж гаргаад ах дими юм шиг байна. Ер нь бол аюултай. Юу болохыг хэн ч хэлж мэдэхгүй. Яг уу гэр бүлийнхэн үүднээс те нөхрөн ч юм уу эхнэрэн ч юм уу сайхан сэтгэл гаргаад тэр хүнийг хүнтэй харьцчихж болно л доо. Гэхдээ тэр хүн гэрт нь орж ирээд яг ямар юу бодоод ямар сэтгэл ямар санаа үүртэлж байгааг бид нар мэдэх боломжгүй шүү дээ. Нөх хүний ирээн дотроо могоон ирээн гаднаа гэдэг үг үүд чи те. Тэгэхээр гэртээ ер нь хүн амт нэх оруулж гаргаад дими юм шиг байна. Өөр айхтар хэрсүү ер нь айгүй алсын бодолтой байхгүй л ер нь аюултай. Энэ сүүлийн үеийн нийгэм бол ёо. Ер нь сайн хүмүүс хохироо дуустдаг нийгэм болоод байгаа юм шүү. Муу санаатай, тийм татуур тамиртай ийм хүмүүс нь л айгүй сөрхий мундаг амьдраад байгаа юм шиг санагддаг шүү. Муу хүн болт юм уу? За таасан шүү. За тэгээ өнөөдрийн болсон явдал маань та бүхэнд бас зөндөө зүйлийг ойлгуулсан бах те. Бид нэгээд болсон явдлаа сонсохдоо зүгээр нэг аллах таллах гэхээсээ илүү яг энэний цаана юу байна? Ягаад энэ гэмт хэрэг болов те? Энийг мэдээд сонсцсон байхад бид нар ч гэсэн дараа нь энэ сэрэмжилж сэргийлэх хэрэггүй. Тэгээд айллах иймэрхүү болсон явдлаас авах гээх ухаантай хандцгааж байгаарай. Тэгээд өнөөдрийн бичлэгтээ хамт үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Зөвлөлт өгөөд дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр. Bye.